Хинти хангай саяны өндөр сайхан нуруунууд хойт зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд тийм ээ. Их найрагчийн энэ мөртүүд эрэхгүй санаанд буух эх орны минь хоймэр нутаг. Сүрлэг сайхан хоридол сардаг усны их урсгалын тунгалаг хөвсгөл нуур дархадын цэнхэр хотгор дайн дээр хин агуй дэлгэр хаан улаан тайг уушгийн өвөр уран дөш шишгэд дэлгэр мөрөн идэр мөнх сардаг саяан гэд нэрний хүртэл яруу найраг шиг дуурсах Монгол эх орны минь хоймор дорших хөвсгөл нутаг даанч сайхан Атрын анхадагч хөдөлмөрийн баатар, сайн малчин авраг тариаланч, хүчит бүх алдарт уяач, ардын цолтон гавьяат үйлснэрийн алдартай амжилтын эзэн хөвсгөлчүүд нэгэн жаран, нэгэн зууны түүхийг зузаатган бичиж хөгжилд тэмүүлж байна. Олон нийтийн үлгийн нутаг 132 мянган хүн амтай. Хөвсгөл аймаг нийгмийн эдийн засгийн үзүүлэлтээр сүүлийн жилүүдэд улсад тэргүүн эгнээд бичигдэж байна. Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга мөрийн хөтөлбөртөн орон нутгийн хөгжлийг 3 үндсэн чиглэлээр тодорхойлж, салбаруудад чиглэсэн 14 дэд хөтөлбөр 115 бодлогын зорилт 650 гаруй нэрийн ажлыг төлөвлөсөн байна. Монгол улсын хамгийн олон хүн амтай засаг захиргааны хамгийн олон нэгж сумтай Хөвсгөл аймгийн санхүү эдийн засгийн үзүүлэлтэд сайжирч дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 488.8 тэрбум төгрөгт хүрч малын тоо толгой 5.2 саяд цаан сүргийн тоо толгой 2229-т хүрчээ. За аймгийн эсрэг үйл ажиллагааны хөтөлбөрийн гарааны жил дээр бол аймаг өөрөө бол хэцүүхэн байсныг бас хэлмээр байгаа. Тэр үед бол бас аймгийн орлогыг нэмэгдүүлэх, за мөн төсвийн хэмнэлттэй байдлыг бий болгох гэх мэт олон ажлууд байсан. Мөн дээр нь нийгэм халамжийн үйлчилгээ болон эрүүл мэнд боловсролын салбарт гээд хийж хэрэгжүүлэх маш олон ажлууд бол биднийг бас хүлээж авсан гэдгийг хэлмээр. Хөвсгөл аймаг бодлогын хэд хэдэн бас урт хугацааны хөгжлийн бодлогуудаа салбар дээр тодорхойлж чадлаа. Хөгжсөн Хөвсгөл 2030 хүртэлх урт хугацааны хөгжлийн бодлого баримт бичгээ бол аймгийн иргэдийн хурлаараа батлан хэрэгжүүлж байгаа. Энэ дээр суурилж аймгийн стратегийн үйл ажиллагааны хөтөлбөрч гэсэн үүндээ суурилж гарсан. 2016-аас 18 оны хугацаанд Хөвсгөл аймагт бас бид гол ажилтаа орлоготой Хөвсгөл энэ бас аймгийн стратегийн дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Энэ бодлогын хүрээнд нийтдээ байнгын болон төр ажлын байрыг өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд бол 8374 ажлын байрыг бий болгосон байна. Энэ бол бидний бас том амжилт гэж дүгнэж байгаа. 2016 онд ажлаа аймгийн нийгэм эдийн засгийн салбарын үйл ажиллагаанд хяналт үнэлгээ хийж эхэлсэн бол одоо төлөвлөгч дэвшүүлсэн зорилтын хэрэгжүүлэлтэнд стандартыг нэвтрүүлж мөрдүүлэхэд анхаарлаа хандуулж байна. Гарааны жилээ хариуцлага хамтын ажиллагааны жил болгон зарлаж, төрийн албан хаагчдын ажлын хариуцлага, ажлын уялдаа холбоог сайжруулж, давхцаж ажил гүйцэтгэлгүй, эзэнгүй, хариуцлагчгүй ажил үлдээлгүй, дор бүрнэн ажилдан эзэн болсон нь нэрлсэн жилийн зорилт цаашлаад мөрийн хөтөлбөрийг амжилттай биелүүлэхэд нөлөөсөөр ирсэн. Хөгжсөн Хөвсгөл 2030 урт хугацааны хөгжлийн бодлогод тусгасан ажлаа жил жилд дүгнэж санаж сэрсэн зүйлээ жилийн төлөвлөгөөнд нэмж тусган хэрэгжүүлсээр том зорилгодон өртөөчлөн хүрнэ гэж аймгийн төрийн албаны бие бүрэлдэхүүн итгэлтэй байна.
сумд болон агентлагийн дарга нартай бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээг байгуулахдаа хариуцлага хамтын ажиллагааны жилд та юу хийх вэ гэдгийг бол онцгойлон авч үзэх бүтээгдэхүүний нэг анги багц болгон оруулж өгсөн нь бол бас энэ ажлыг нэлээд чиглүүлэх үр дүнтэй алхам болсон. За ингээ 2018-нд бол Монгол Улсын засгийн газраас бол хариуцлагын жилийг зарласан. За ингэхэд бол бид нар бүтэн урд нь 1 жил энэ хариуцлага хамтын ажиллагаа сайжруулах чиглэлээр тодорхой ажлын зохион байгуулалт төлөвлөлтийг хийсэн, үр дүнд хүрсэн байсан болохоор засгийн газрын энэ нэрлсэн жилийг хэрэгжүүлэхэд бидний ажилд бол нэлээд суур дөхөн болсон гэж ингэж үзэж байгаа юм. Тэгэхээр бид нар бол бас энэ засгийн газраас тавьж байгаа бодлого чиглэлүүдийг энэ урдчилж ингэж хийж байгаа нь бол нөгөө зис буюу бидний нөгөө зүтгэж итгэж хамтарч ажиллах энэ бас зарчмын маань нэг давуу талаа гэж би ингэж харж байгаа. Монгол Улсын засгийн газраас хариуцлагын жил болгон зарласан. Энэ хүрээнд бид бас төрийн албаны сахилга хариуцлагыг чангатгах, дээшлүүлэх, төрийн албан агчдын ёс зүйг дээшлүүлэх чиглэлээр бас бодлого төлөвлөлт гарган ажиллаж байна. 24 сумаа бүсчлээд 3 бүс болгоод төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга, төрийн жинхэнэ албаны удирдах ажилтны улсын зөвлөгөөнөөс гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх зорилгоор сумдаа төрийн албан агчдын бүсчилсэн зөвлөгөөнийг бас зохион байгуулсан. Засгийн газрын хэрэглэх газар та хамтран зохион байгуулсан. За энэ чиглэлээр бас удирдлагын активтай хамтран сургалтыг авч зөвлөгөөний шийдвэрийг бол хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Төрийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа аймгийн засаг даргын тамгын газрын ажлын зохион байгуулалтаас орон нутгийн хөгжил ихээхэн хамаарна. Хөвсгөл аймгийн засаг даргын тамгын газар аймгийн эдийн засаг нийгмийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэхдээ орон нутгийн эдийн засаг, дэд бүтцөх, дайж ухуй, үйлдвэржилт, байгуул орчин, нийгэм, төрийн захиргаа, хууль эрх зүйн орчин тохирсон оновчтой, онцлогтой бодлогыг төлөвлөн хэрэгжүүлж байна. Hugjiliin hutuch засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн төлөвлөсөн 655 ажлаас 642 заалт бүрэн болон 70-аас дээш хувьтай хэрэгжиж, нийт хөтөлбөрийн хэрэгжилтэд 70.5 хувьтай хэрэгжсэн хэмээн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас дүгнжээ. Тэгээ бид бол иргэн сонгогчтой амлаж ирсэн амлалтаа хэрэгжүүлэхэд бол Бүсгэл аймгийн засаг даргын хөгжлийн хөтөч нэртэй үйл ажиллагааны хөтөлбөрийг баталсан. Нэг их 8257 сая 411.8 сая төгрөгийн ийм хөрөнгө оруулалт шаардлагатаар ийм хөтөлбөрийг баталсан. Тэг ер нь бол бүхэлдэн дүгнээд хэлэхэд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны ээлжид хуралдаанаар бол Бүсгэл аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг хангалттай сайн биелж байна. Одоо бүрийн эрхийн хугацаанд бол биелэх бүрэн боломжтой гэж дүгнсэн. Бидний ажил авахд Бүсгэл аймаг 2016 онд 100 төгрөг тутмынхаа 9 төгрөг 20 мөнгийг Бүсгэл аймаг өөрөө олж ирсэн. Бид бол энийг 20 оны энэ сонгуулийн бүрийн эрхийн хугацаанд бол 20-25 төгрөг болгох гэсэн юм зорилготойгоо ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол бас 16 орчим төгрөгийг бол Бүсгэл аймаг өөрөө бүрдүүлж болсон байна. Энэ бол бас тийм бага тоо биш ээ гэж ингэж бодож байна. За энэ 5 дэд хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг хангах үүднээс 2018 онд бас амьдрах орчноо сайжруулж ахмад таснаа дэмжих жил болгож зарласан. Тэгээ нэрлсэн жилийн ажилтайгаа уялдуулаад тухайн салбарын хөтөлбөрүүд бас уялдаад ингээд явж байгаа. За боловсролын салбарын хувьд бол сургууль цэцэрлэг орчин нөхцөлийг сайжруулах чиглэлээр. За энэ онд бол бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол нэлээд хэдэн сургуулийн шинэ хичээлийн барилгууд, дотор байрны барилга, шинэ цэцэрлэгүүдийг бол ашиглалтанд оруулах юм ажил хийлээ. За тухайлбал мөрөн суманд гэхэд бүрэн хаан цэцэрлэгийг бол 5 бүлгээр өргөтгөж нийтдээ бол цэцэрлэг тамгаж чадахгүй байсан 240 хүүхдийг бол энэ цэцэрлэг дээр хамруулсан. За ингэснээр бол манай цэцэрлэгийн хүүхдийн хамрын сургалт бол нэмэгдэж байгаа, хүртээмж нэмэгдэж. За мөн аймгийн засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол бас хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх тодорхой санхүүжилт өгж бас үйл ажиллагаа явуулах нөхцөл болцоог нь бүрдүүлсэн нь бол бас ажил бас үр дүнгээ өгөх юм нөхцөл бол хийгдсэн юм аа. Нийгмийн хөгжлийн суурь болсон эрүүл иргэн эрхэм баялаг хөтөлбөрийн хүрээнд эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үцлэг онцлогоо эрт илрүүлгийн ажлыг гүйцэтгэх нэгдсэн эмнэлгийн эмч нарын баг гарч 17 суманд ажилласан. 21 сумын эрүүл мэндийн төвийн автомашиныг шинжилж 57 багийн эмчийг
унаагаар хангаж тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулжээ. Төрөөд 18 сар хүрсэн Ирайг иж бүрэн шинжилгээнд заавал хамруулж хөгжлийн хоцрогдол байгаа эсхийг тодруулж шаардлагатай эмчилгээ үйлчилгээнд хамруулж байгаа аймгийн хүн амын өсөлт эрүүл мэндийн үйлчилгээнд нэвтрүүлсэн шинэлэг үр дүнтэй ажил болсон байна. Үйлчлүүлэгчдийг одоо Улаанбаатар явж эмчилгээ хийлгдэг байсан энэ тохиолдлыг бол орон нутагта одоо эмчлэх ийм сайхан боломж бүрдсэн. Энэ жил ихэд манайх 2 тохиолдлыг одоо шинэ технологид бүртгэж байна. Нэг нь болохоор энэ амьсгалын аппараттай хүнд өвчтнийг хөдөө орон нутгаас бол анх удаа тээвэрлэлт хийсэн. Энэ үйлчлэгийг бол одоо интермед эмнэлэг гүйцэтгэдэг байсан. Дараагийн нэг одоо шинэ технологи нэвтрүүлсэн бол үнэхээр одоо ходоодны цус алдалт болон ходоодны ургацаг авах дурангийн аргыг бол бас хөдөө орон нутагт одоо нэвтрүүлэн ажиллаж байна. Улс орны алсыг харсан хөгжлийн хамгийн оновчтой бодлого анхаарах ёстой салбар бол боловсрол. Хөвсгөл аймгийн засаг дарга мөрийн хөтөлбөрийн нийгмийн хөгжлийн чиглэлдэн оюунлаг хөвсгөл хөтөлбөрийг онцлон төлөвлөжээ. Хөтөлбөрийн үр дүнгийн том илрэл бол эсэлтийн ерөнхий шалгалтын чин сааны жагсаалтаар улсад 7 дугаар байрт Хөвсгөл аймаг бичигдсэн байна. Энэ нь 2016 онтой харьцуулахад 8 байраар урагшилсан үзүүлэлт юм. Энэ хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн сурах орчныг сайжруулж, сургуулийн барил шинээр барьж, техник технологийн дэвшлиг нэвтрүүлэхийн зэрэгцээгээр багшийн хөгжилд онцгой анхаарч байна. Хөгжсөн багш сурагчаан хөгжүүлэхэд сэтгэлтэй, зүтгэлтэй ханддаг. Хөвсгөл аймгийн засаг дарга боловсролын салбарын хөтөлбөрүүддэн дэлхийн хөвсгөл дэд хөтөлбөрийг онцолж бүх нийтийн англи хэлний боловсролыг дээшлүүлэх шинэ жил ухаанч хүүхдүүдийн хөгжлийг дэмжиж клуб дугуйлангийн ажлыг дэмжсэн байна. Хизээнээсэн хөлөгтэй тоглоомын алдарт нууттай Хөвсгөл аймгийн нэрийн хуудас болсон Мягмар Сөрөн багш өөрийн амжилтын зэрэгцээ ирээдүйн шатарчдыг бэлтгэж байна. Энэ жил 18 онд гэхэд 5 алтан медальтай 2 хүрэл медальтай ингээд их амжилттай байна. За энэ амжилтын хажуугаар би одоо 43 жил багшилж байгаа багш юм. Одоо шатрын спортоор одоо олон хүүхд төрүүлэх ийм зорилгоор аймгийн спортын газар одоо намайг дэмжиж энд манай аймгийн шатрын холбооны дэргэд шатрын төв клуб байгуулж ажиллаж идэв. Одоо манай аймгийн хэмжээнд шатрын тэмцээн болгоод бол ер нь 400-500-аад хүүхдүүд ирэн шүү дээ. Хөдөө орон нутгаас. Тэгтлээ л одоо их сайхан хөгжиж байна. Өөргөн дэлгэр хөгжиж байгаа. Хөвсгөл аймгийн тэгээс 16 насны 46800 хүүхэд нийт хүн амынхаа 35%-ийг эзэлж байна. Хүүхэд хамгааллын асуудал улсын хэмжээнд анхаарал татж байгаа энэ үед Хөвсгөл аймгийн 38746 өрхөд нэг үрчлэлийн судалгаа хийж гэр бүлийн орчинд хүүхдийн эрх зөрчигдөх эрсдлийг тодруулжээ. Өөрөөх бүрийн гэрээ биечлэн танилцахтан ам бүлийн бүртгэл, бичиг баримтын зөрчил, тухайн гудамж хороо, айл өрхийн хашаанд ухсан нүх, цахилгааны удас, өндөр хүчтэй, сувг шууд зэрэг хүүхдэд аюул учруулах зүйлс байгааг харж тэмдэглэж авахын зэрэгцээгээр үнэлгээний хуудсанд тулгуурласан бодит судалгаа хийсэн байна. Аймгийн хэмжээнд маш том мэдээллийн баазыг бий болгож, өрхийн тулгамдсан асуудлыг бодитоор шийдвэрлэх онсон шийдлүүдийг гаргах юм. Эргээд бид нар нэг асуудлуудаа бас эренбилж хагаад хүүхдүүд эрсдэл учруулж болох үс ямар л одоо хүчин зүйл байдیں۔ Тэрний жагсаалтыг гаргая гэж байгаа аймгийн хэмжээнд. Тэгээд энэ одоо хэсэг нь бол дэд түвшний салбарт хамааралтай юм байна. Энэ хэсэг нь бол боловсролын салбарт хамааралтай юм байна гэд тухайн асуудлыг эргээд шийдэж болох талаас нь ангилаад системчлээд тэгээд одоо 19 оны төсөв төлөвлөгөөнд тодорхой асуудлуудаа суулгах, давын өмнө шийдэх ёстой асуудлууд байх юм бол аймгийн сатраар ахалсан хүүхдийн төлөө зөвлөлөөрөө хэлэлцэж хагаад тэр эрсдэл түвшин зүйлсийг бууруулах арга хэмжээг аймгийн хэмжээнд авнаа л гэж байгаа. Ийм асуудлуудыг бид нар хамгийн гол нь бодитоор хийж аваадад ойлгуулж байгаа. Тийм учраас та манай ажлын хэсгийн гишүүдийг яваад очиход гэртээ байж байгаа ч, ам бүлээрээ ядаж байж байгаа ч тэгээд тодорхой эрсдлүүдэд хамтарч ярилцаад гэр бүлийнхэн орчинд одоо тооцоод авъя, тогтоогоод авъя л гэж байгаа. Хөвсгөл аймгийн эдийн засаг өсч татвар төлөгчдийн тоо нэмэгдсээр
Улсын төсөв төвлөрүүлэх орлого 2015 оноос 46.8%-аар, орон нутгийн төсвийн орлого 39%-аар өсжээ. Төсвийн хариуцлага ил тод байдалд онцгой анхаарч ажилласан дээрх үр дүнд хүрсэн нэг чухал алхам гэж дүгнэж байна. За 2013 онд бол манай аймгийн нийтийн нийгэм форумоос гаргасан ил тод байдлын үзүүлэлтээр бол улсад 13-т явсан. 17 онд гарсан үзүүлэлтээр бол улсад тэргуун байранд явж байгаа. Ер нь яг нийт ил тод байдлын хувь хэмжээний хувьд бол бид нэр бол нэмэгдүүлсэн ийм үзүүлэлттэй байж байгаа. Ер нь одоо төсвийн шинэ хууль батлагдсанаас эхлүүлээд одоо иргэдийн оролцоог хангах асуудал бол хуульчлагдсан. За энэ хуульчлагдсан хүрээндээ бид нар орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтөнд иргэдийн оролцоог хангах чиглэлээр бол хилцүүлгүүдийг хийж явсан. Ингэж хилцүүлгүүдийг хийж явхад бол хүмүүс итгэх бол маш их сул байсан. Одоо бол ер нь суманд очиод энэ хилцүүлэг хийхэд бол хүмүүс маш их идэвхтэй оролцдог болсон. Тэгснээр одоо яг иргэн хүн идэвхтэй оролцсноороо тэр хөрөнгө оруулалт хийсний үр ашгийг хүртэх хүмүүсийн тоо олон болох ч юм уу тий. Мөн одоо тэр үйл ажиллагаа бол оновчтой төлөвлөгдөх юм нөхцөл бол бүрдэж ирж байгаа. Улс орон нутгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын чиглэлээ аймагуд өөрийн хөгжлийн онцлог чиглүүлэх нь үр дүнтэй байдаг. Уул уурхайгүй аялал жуулчлалын тулгуурт болсон Хөвсгөл аймгийн хувьд 2017-2018 он хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын оргил жил байсан гэж хэлж болно. Хөвсгөл аймгийн ханх сум түүнийг бол одоо Оросын холбооны улстай засмал замаар холбох ажил маань байсан. 23 тэрбум төгрөгийн нийт төсөв төртөгтэй. Энэ ажил маань энэ жил хийгдэж ашиглалтанд хүлээж авлаа. За Хөвсгөл нуурын зүүн эргээр байдаг жуулчны баазуудыг бол одоо засмал замтай холбох, эргээд одоо цахилгаан гэрэлтэй холбох энэ ажлууд байсан. За үнийг бол одоо тог цахилгаантай болох том ажил маань хийгдсэн байгаа. За дараа оны төсөвтөр л одоо энэ нэг 40 км газарт бол одоо засмал зам тавих энэ шаардлагатай байна гэж үзсний үндсэн дээр л одоо саналаа тавиад тусгуулаад ажиллаж явнаа. Нүдэнд үзэгдэж гарт баригдаа бүтээн байгуултвал аливаа хөгжлийн гол хэмжүүр мөрөн хотын сүндэрлэн босох шинэ өнгө төрөхөд хөгжилд хүргэх дэд бүтэц хөтөлбөрийн бүтээн байгуулалтууд онцлог ажил юм. Hugjiliin банкны хөрөнгө оруулалтаар шинэ мөрөн хорооллын ерөнхий төлөвлөгөөний дагуу 560 айлын орон сууц баригдахаас 135 айлын орон сууцыг 2018 оны 12 сард ашиглалтанд орууллаа. 2015 оноос төрийн орон сууцны санхүүжилтийн одоо корпорацийн санхүүжилтээр улсын хурлын гишүүн, инкам болон гишүүний одоо санаачлалтаар шинэ мөрөн хороолол барих ажил эхэлсэн. За барилгатай холбоотойгоор бид сугамжуулжийн ажлуудаа бол одоо 12 сарын 5-ны дотор багтааж улсын хүнд хүлээж авах гэж байна. За нийтдээ одоо энэ 135 айлын орон сууц маань 3 одоо байртай. За ингээд 34 м2-аас 74 м2-ийн ийм байр ингээд ашиглалтанд орохоор өнөөдөр компани 100 гаруй ажилтнууд бол бас энэ дотор засгийн арга хэмжээгээ зохион байгуулж хэрэгжүүлж байна. 2018 онд аймгийн хэмжээнд 1.5 км хэвтэй холбоосын зам гэрэлтүүлэг, явган зам, автомашины 4 зогсоолыг ашиглалтанд орууллаа. Ховийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар 2016 оноос хойш 375 айлын орон сууц, номин, МСС, эрхэс, оргил зэрэг бөөний худал дааны төвөд ашиглалтанд орсноор иргэд өргөн сонголттой хямд үнэтэй бараа бүтээгдэхүүн худалдан авах боломж бүрдэжээ. Шинэ мөрөн худал дааны төв ашиглалтанд орсноор 300 гаруй ажлын байр нэмэгдэж дулаан соёлтой орчныг бүрдүүлсэн байна. Одоо бид нар гадаа гацны үргэлжийн шороо тоостой байна. Хоол идсэн ч гэсэн одоо дандаа зарцуу тийм ээ. Тийм эрүүл ахуйн талаас тиймэрхүү байдаг. Одоо энд орсноор бол бараа таварын өнгө үзэмж өөрсдийн одоо эрүүл мэнд бүх талаар нь сайжирсан гэж бодож байгаа. Энэ жил 9 сард энэ замаа ингэж холбож өгч байгаа. Тэгээ анхаарахтаа бидэрт нийтийн тээвэр энд одоо түүхийн эдийн цэгийг бий болгоно. Одоо түүхийн эдийн зөвч манай аймаг чинь төв дээр байгаа шүү дээ. Төв дотор тийм ээ. Зах туун ингэж гаргаж өгнө. Түлээ модны зах, машины зах гэд ерөнхий захуудын байрлалыг энд бий болгож өгнө гэсэн амлалттай байгаа. Эннийхээ хүчнтэй засагтарга энэ жил одоо энд нэгдүгээр замаа бид нар толгож өглөө. Одоо хоёрдугаар ээлж нэг зам дээгүүр явах нийтийн тээврийг бид нар ингээд оройд харах чинь одоо дан такси байж байдаг. Тэгээд энийг одоо ингэж бас дайруулж ингэж урдаа явуулж өгөөч гэсэн санал хүсэлтэд дахин тавьж байгаа. Энэ биелэх байхаа гэж бодож байна. Аймгийн иргэдийн амьдрал ахуйд бодиттой үр дүнгийн өгсөн бүтээн байгуулалт, орон нутгийн хөгжлийн үзүүлэлтэд нөлөөсөн бүхий л хөрөнгө оруулалт, худалдан авах ажлын талаарх мэдээлэл ил тод. Бичгийн саасны худалдан авалтаас эхлээд сүндэрлэн босох хотхон хорооллын хөрөнгө оруулалтын ажлууд цахим хэлбэрээр иргэдийн гарт хүрчээ.
тендерээ бол бид нар цахимаар одоо зарлаад цахимаар үнэлээд үр дүн нь бол цахимаар нийтэд ингээд хүрдэг. За энүүгээрээ бол манай аймаг бол давмгай. Зөвхөн би ганцхан тоо хэлэхэд бол 2018 оны одоо эхний 3 улирлын байдлаар бол хамгийн олон тендерийг цахимаар одоо зарлж байгаа аймагийг төсвийн ерөнхийлөн зарчийг одоо шалгаруулсан байгаа юм л да. Тэгэхэд Төсгөл аймгийн төсвийн ерөнхийлөн зарч бол 2778 худалдаа авалтыг бол одоо цахим систем дээр нийтэлсэн байгаа. Төлөвлөгөөг нь нийтэлсэн. Тэгэхээр бид нар бол худалдаа авалтан дээр дотоодын даварт тооцож байгаа. Дотоодын даварх маань дотроо орон нутгийн даварх гэж байдаг. Тэгэхээр бид нар орон нутгийн даварх тооцсон гэдэг тендерийн бичиг баримтан дээр нийтлээд энэ маань үндэсний хэмжээнд энэ төрийн худалдаа авахчлагын цахим системээр нийтлэгдэж явж байгаа. За энүүгээрээ дотоодын даварх тооцоод ажилласан. За энэ жилийн тендер шалгалтын үр дүнгээр харахад бол нийтдээ одоо шалгарсан компани 90% нь бол Төсгөл аймгийн аж ахуйн нэгжүүд байна. Ер нь бол нийтдээ тендертэй бол давхарцсан тоогоор бол 1700 гаруй аж ахуйн нэгж оролцсон. Давхарцсан тоогоор. За тэрний 90% нь Төсгөл аймгийн аж ахуйн нэгжүүд байна. Орон нутгадаа бас тодорхой хэмжээнд эдийн засгийн эргэлт явагдаж байна. Орон нутгийн арга дэргэд ажилтаа болж байна. Мөнгө нь орон нутгатаа шингэж байна гэдэг л ийм л ойлголт байна. Мэдээлэлтэй иргэн төрийн байгууллагын бодлогыг дэмжиж хэрэгжүүлэхэд сэтгэлтэй оролцдог учраас аймгийн удирдлагууд иргэддээ мэдээллийг ил тод нээлттэй хүргэж явахад анхаарч ажиллаж байна. Сар бүрийн сүүлийн баасан гарагт төрийн байгууллагууд нэгтгэсэн мэдээлэл иргэдэд нээлттэй хүргэж байна. Мэдээллийн болон хэрэгжүүлэх сургалтыг төрийн албан хаагчид давтамжтай явуулснаар сум багт ажиллаж байгаа албан хаагчид мэдээллээс хоцролгүй орон зайн хязгааргүйгээр байнга хөгжих боломжийг бүрдүүлсэн байна. За энэ хүрээнд бол бас засаг даргын хэлж тавьж төрийн албанд уриалсан нэг зүйл бол бас зүтгэж итгэж сэтгэж ажиллалаа буюу зис гэдэг энэ зарчмыг бол анх оруулж ирж байсан. Хэвшлээ маш олон сайхан одоо шинэлэг ажлууд бол гарч ирж байна. Бид нар бол 2017 онд анх сумдын хамгийн газрын дарга нарын ажлыг дүгнэхтээ зөвхөн зүтгэж итгэж сэтгэж ажиллалаа буюу зисийн зарчмыг хэрхэн одоо сумдад амжилттай хэрэгжүүлж байна вэ гэдэг энэ жишээгээр нь бол бид нар бас илтгэл презентацийн тавиулж ингэж үтсэн. За ингээд бол маш олон сайхан шинэлэг ажлууд бол манай Алаг Эрдэнэ, Аршаант, Мөрөн гэдэг олон сумн дээр бол гарч ирж. За энийг бол тэнд одоо суусан бүх одоо сумын хамгийн газрын дарга нар бол одоо энийг буцаагаад одоо орон нутг дээр бид нар аваач хэрэгжүүлэх нь зүйтэй байна гэдэг энэ одоо гарааг бол бас амжилттай өгсөн гэж ингэж бодож байгаа юм. Хамтын оролцоо хариуцлагатай засаглал хөтөлбөрийн хүрээнд бид төр засгаас гарч байгаа бодлого шийдвэр мэдээллийг иргэдэд нээлттэй шуурхай түргэн шуурхай хүргэх зорилгоор бүх сумдынхаа буюу 24 сумынхаа албан ёсны вебсайтыг нэг стандарттайгаар хийгээд одоо мобайл хувилбарт оруулж шинжилсэн байж байгаа. Аймгийн засаг дарганы тамгын газрынхаа вебсайтыг ч мөн шинжилж мэдээллийг тогтмол оруулж байна. За энэ жил бидний бас хэвлэл мэдээллийн чиглэлээр хийж байгаа шинэлэг ажил бол мобайл аппликейшнтэй болсон. Хөвсгөл цахим хөвсгөл нэртэй мобайл аппликейшнийг бүтээж одоо иргэдэд гар утаснасаа одоо мэдээллийг нээлттэй авах, дээрэс нь санал хүсэлт өргөдөл гомдлоо бас утаснасаа хүргэх ийм боломжийг бол хангаж байгаа. Хөвсгөл аймгийн удирдлага хөгжлийн гол цөм бол хүн гэсэн агуулгаар аймгийн нийгмийн эдийн засгийн салбарын бодлогод иргэдэд чиглэсэн ажлуудыг тэргүүн эгнэн тавьдаг учраас том жижиг аливаа шийдвэрийн хүртэгч нь иргэн гэсэн зарчмыг баримталдаг юм. 2018 оныг амьдрах орчноо сайжруулах, ахмад наснаа дэмжих жил хэмээн зарлаж, дэвшүүлсэн зорилго нь орон нутгийн иргэдийн нийгмийн хамгааллын салбарт түлхүү чиглэсэн байна. Ахмад наснаа дэмжсэн шийдвэрийг гаргаж, үр дүнтэй хэрэгжүүлэх, ахмад настанд ээлтэй үйлчилгээгээ сайжруулах, тэдэнд зориулсан хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх 3 үндсэн зорилтын хүрээнд асуудлуудаа багцлан хэрэгжүүлж байна. Хөвсгөл аймаг ахмад настанд ээлтэй аймаг гэсэн дэд хөтөлбөрийг батлуулаад хэрэгжүүлж байгаа. Энэ бол аль ч одоо аймагт байхгүй томох үйл явдал гэж ингэж бол харж байгаа. Дөрөөсөл ахмад руу чиглэсэн томоохон хөрөнгө оруулалтуудыг бол энэ мэргэжсэн жилийн хүрээнд аймаг хийгсэн тэрийгээ бол амжилттай хийж чадж байгаа. Төрөөс ахмад настан нийтийн тээврийн үйлчилгээ гүн төлбөргүй хүртэх шийдвэрийг орон нутагт хэрэгжүүлж, Мөрөн хотод 9 автобус ахмадуудад дүн төлбөрөг үйлчилдэг юм.
аймгийн хэмжээнд ахмад насны жирэгжүүлэлтийн 27 төв байдаг ч техник тоног төхөөрөмжийн дутагдaltaй зарим нь гэмтэлтэй байснаас тогтмол ажиллахгүй болсныг орон нутгийн хөгжлийн сангийн 80 сая төгрөгийн санхүүжилтээр шинээр тоног төхөөрөмж нийлүүлэн бүрэн үйл ажиллагаанд оруулжээ. Ахмад наснаа дэмжиж гэсэн жилийн хүрээнд энэ манай мөрөн сум аймгийн хэмжээнд янз янзын үйл ажиллагаанууд, тэмцээн наадмууд явагдаж байгаад түүнд маш их баяртай байдаг бид нэр. 2006 оноос хойш өдөө хүртэл одоо биеийнхээ эрүүл мэндийн төлөө ингээд явж байгаа одоо туйлын их баяртай байна. Энэ төвд явж байгаа улсууд бол үнэхээр өвчин бараг тусдаггүй. Цөмөр их сэргэлэн болдго юм. За тэгээд игнээ өргөждөг юм. За энэ тэгээд одоо ер нь л их нийгмийн халамжийн сайхан үйлчлэгээ болж байгаа юм даа. Нийт ахмад насны 70 гаруйн хувьд эрүүл мэндийн онцлогоо үйлчилгээ хүргэж байнгын асаргаатай ахмадуудаа гэрээр нь хүрч үйлчилсэн байна. Ахмад наснуудыг жилийн дөрвөн улиралд амар цовлуулах чиглэлээр хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартай хамтан ажиллагааны гэрээтэй болон магадлан итгэмжлэгдсэн амралт цовлын газруудтай хамтран ажиллаж байна. Аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын харьяаны эрчим 1-2 амралтын газрыг тогтчуулж үйлчилгээг нь сайжруулах зорилготой 125 сая төгрөгийн санхүүжилтийг орон нутгийн хөгжлийн сангаас баталж олгосноор Хөвсгөл аймгийн нийт ахмад насны 15% жилдээ амралт цовлуулах үйлчилгээг хүртдэг байна. Мөн одоо ахмад наснуудаа бол одоо ойсоргүй, дугааргүй одоо үйлчлэгээ жишээлбэл одоо эмнэлгийн үйлчлэгээ өөртөө одоо ойсоргүй дугааргүй үйлчлэх тийм бодлогыг баримтаж ингэж бол ажиллаж байгаа. Амьдрах орчноо сайжруулах жил. Энэ бол Хөвсгөл аймгийн төв мөрөн сумын шөнийн харагдах байдал. Хүн амынхан тоо 40 мянгад хүрсэн мөрөн сум хотын зэрэглэлд хүрч хөгжиж байгаагийн нэгэн жишээ. Хөгжсөн Хөвсгөл 2030 урд хугацааны хөтөлбөрт өртөөчлөн хүрэх нэрлсэн жилийн зорилтыг бодит ажил болгон иргэдийн амьдрах орчныг сайжруулах нэг том ажил бол аймгийн төвийн бүх багийг гудамжны гэрэлтүүлэхтэй болгох юм. 2017 оноос эхэлсэн мөрөн сумын бүх багийг гэрэлтүүлэхтэй болгох ажил бүрэн хийгдэж 2018 онд багтан хүлээн авч байна. Аялал жуулчлалын тулгуур төв гэдэг хоймор нутгийг зорж байгаа гадна дотны зочид жуулчид Хөвсгөл нуурыг зөрөхтөн мөрөн сумыг дайран өнгөрдөг. Мөрөн сумын засаг даргын санаачлагаар гэрэлтэй мөрөн хот хөтөлбөр хэрэгжиж төв зам дагуу хэвтээ босоо тэнхлэг гэрэлтэй болж зарим багийн хорооллын өргүүд хашаа бүртээ гэрэлтүүлэхтэй болсон байна. Нэрлсэн жилийн зэрэлтүүдийг хэрэгжүүлэхэд аймаг төлөөлөн сонгогдсон их хурлын гишүүд аймгийн иргэдийн хурал, тамгын газар, сум багийн удирдлагууд, орон нутгийн аж ахуйн нэгж, төрийн бус байгууллагууд иргэдийн оролцоо хамтын ажиллагаа чухал нөлөө үзүүлдгийг аймгийн удирдлага онцолж байна. За өнөөдөр аймгийн страхтаа одоо хамтран төрийн ажил үйлчилгээ Хөвсгөл аймгийн хэмжээнд нийт 6638 төрлийн албаа гэж хамтран хэрэгжүүлж байгаа. Энэ баг хамт олон бол бид өнөөдөр Монгол төрийн өмнө үргэлжлэж Хөвсгөлчүүдийнхээ өмнө үргэлжлэж бол төрийн ажил үйлчилгээг одоо хүргэж иргэдэд ажиллаж байна гэдгийг хэлмээр байна. За мэдээж энэ ажлаа бид бас иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллага, за бусад мэргэжлийн холбоот гүлгүүттэй хамтран бас ажиллаж байна. Мөн дээрээс нь хувийн хвшил аж ахуйн нэгжүүд манай ихээхэн бас дэмжиж ажиллаж байна. Мөн дээр нь иргэдийн оролцоо бас одоо нэмэгдэж иргэдийн өөрсдийнхөө одоо амьдрах орчин, ажлын байр болон одоо бусад чиглэлээр бас хийж хэрэгжүүлж байгаа ажилд бас оролцоо ихтэй байгаа нь бол бидний ажлын үр бүтээл болж байгаа гэдгийг хэлмээр байна. Мөн дээр нь хөвсгөлчүүд өнөөдөр бас хийж бүтээж байгаа ажлаа дэмждэг, түүнийгээ бас хайрлаж хамгаалдаг, хөгжүүлдэг ийм одоо бас эерэг хандлага, төлөвшил ихээхэн байгаа нь бол бидний ажилд бол тус нэмтэй байгаа гэдгийг хэлмээр байна. Аливаа улс, аймаг, хот, нийгэм эдийн засгийн бүхий салбарт хэрэгжиж байгаа хөтөлбөр хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтанд хууль хяналтын байгууллагын оролцоо чухал байдгийг онцлон тэмдэглэх хэрэгтэй. Учир нь иргэдийн аюулгүй орчинд ажиллаж амьдрах болзошгүй эрсдэл, гамшиг ослын үед шаардлагатай хөрөнгө оруулалтууд энэ салбараар дамжин хэрэгждэг юм. Мөн Хөвсгөл аймаг хойд хэсгэрийн Оросын холбооны улстай хэлэлдэг учраас хил хамгаалал, цэрэг, иргэний бэлэн байдлын сургалтууд тодорхой давтамжтай явагдаж байна.
орон нутагт одоо дэд бүтцийг сайжруулах, иргэдийн одоо аюулгүй орчинд амьдрах талдаар замын байгууламжийн тоог нэмэгдүүлэх чиглэлээр орон нутгаас бодлого баримтлан ажиллаж байна. За тухайлбал аймгийн төвд хүн ам ихээр суурьшсан, төвлөрсөн, тээврийн эрхслийн хөдөлгөөн одоо ихээр нэмэгдэж байгаатай холбогдуулаад одоо хөдөлгөөний нягтрал ихтэй 2 одоо автоцомын уулзвар дээр гэрлэн дохоог шинээр суурилуулсан байна. За дээр нь аймгийн засаг даргын зүгээс энэ хөдөлгөөний урсгалд хяналт тавьж байгаа хяналтын камерын урсгал зардлын асуудлыг орон нутгаас аймгийн засаг дарга бас шийдвэрлээд явдаг. За эдгээр хөрөнгө оруулалтуудын ажлын үр дүнд согтуугаар гэмтрэгт холбогдсон хэрэг бол нийтдээ 125 байсан бол 2018 оны байдлаар 80 болж буурсан буюу хэргийн тоо өмнөх оны мөн үеэс 45-аар буюу 36%-аар бол согтуугаар үлдсэн хэргийн тоо буурсан үзүүлэлт нь энэхүү одоо хууль хяналтын байгууллагуудад орж байгаа хөрөнгө оруулалт болоод хамтын үйл ажиллагаа сайжирсантай бас оюултай холбоотой гэж ингэж одоо ойлгож байна. Гэр бүлийн хүчирхийлэл, ажилгүйдэл, гэмт хэргийн гаралт гээд нийгмийн салбарын сөрөг үзүүлэлтүүд шалтгаан нь архитан согтуурахтай холбоотой. Аймгийн хэмжээнд архихгүй амгалан амьдрал дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж, архины хамааралтай иргэдийг сургалтанд хамруулж, ажлын байранд байршуулснаар дээр хүчүүлэлтүүд эерэг өөрчлөлт гарчээ. Нутаг дэвсгэрийн хэмжээнд архитан согтуурахаас үүдсэн гэмт хэргийн тоо 36%-аар буурсан байна. Hugjiliin hutuch. Сумаас аймгаас хот чиглэсэн их нүүдэл Монгол орны өнцөг булан бүр аймаг сумдад өнгөрсөн 20 жилд эрчимтэй явагдсан бол орон нутгийг хөгжүүлэх нийгэм эдийн засгийн бодлогын үр дүнд энэ хандлага өөрчлөгдөж байна. Нийслэл хотоос 750 км зайд орших Хөвсгөл аймгийн хүн ам сүүлийн жилүүдэд нэмэгдэх хандлагатай болжээ. Хамгийн сүүлийн хүн амын нэгдсэн тоолгоор байнгын оршин сууч иргэдийн тоо 132 мянга болж 7 жилийн дотор 10 мянган хүн амаар нэмэгдсэн байна. Аймаг сум орон нутагт ажлын байртай, хүний хэрэгцээний бүх үйл үйлчилгээг найдвартай, хүнд сурталдгүй хүртэж, хүснэрийн амьдрах сонирхолтой иргэд өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Тэр дундаа залуучууд нутагтаа иргэн гэрж ажиллаж амьдрах хүсэл сонирхолтой байна. Эндээ ер нь ажиллаж амьдрахыг илүү үздэгтэй. Хотоодоос нь хэдэн жилийг үзсэн. Тэнд бол байж үзсэн. Гэхдээ илүү төрсөн нутагтаа ирж ажиллавал илүү зүгээр юм болов. Ягаад гэвэл энэ ч нас унсан газар угаас уссан шүү дээ. Манай улсын чинь хүн амын бараг тал хувь нь Улаанбаатар хотод амьдарч байна шүү дээ. Тэгэхээр энийгээ дагаад аймаг одоо ажиллах хүчин илүү залуу ирч хүч дутагдж байгаа юм болов. Тийм учраас залуучуудыг бол төрсэн нутаг болсондоо ирж ажилласаа гэж уриалмаар байна л да. Ер нь яг миний Хөвсгөл нутагт ажиллах чинь сэтгэл маань бол манай нутгаас одоо сонгогдсон энэ хамгаалан гишүүний нэрэмж тэтгэлэгдэн одоо эзэн болж одоо анх 500 мянган төгрөгийг бол одоо 4 хөрс оюутан байхдаа шагнагдаж тэрнгээрээ сургалтын төлбөртөө тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийснээр эргээд бол би бол энэ тэтгэлгийн эзэн болсон юм чинь эргээд бас энэ Хөвсгөл орон нутагт очиж залуучуудтай ч гэсэн бид бол үйл ажиллагаа чиглүүлж ажиллах ёстой юм байна. Ер нь бол одоо залуу хүн өөрөө яг төрж өссөн нутагтаа очиж бас өөрийн оролцоо манлайлалын үйл ажиллагааг бас залуучуудтай хамтдаа эхлүүлэе гэсэн зорилго өртөлж ирсэн. За тэр утгаараа бол одоо бас Хөвсгөл аймгийнхаа энэ удирдлагуудтай бас санал бодлоо нэгтгэхэд бол ингээд залуучуудын байгууллагыг ингээд төрийн бас байгууллагыг байгуулад энэ залуучуудынхаа төлөө бас ийм ажил хиймээр байна гэсэн бас анх энэ ажлыг маань бас дэмжиж тодорхой хэмжээний сургалтуудыг бас бол орон нутагт маань өгч за энэ орон нутагт өгсөн сургалтуудад төрийн албан хаагч залуучуудыг бас сонгооч авч тэгээ ингэснээрээ бол нөгөө төрийн албаны одоо үйл ажиллагаа одоо нийгмийн дунд байгаа залуучуудын оролцоо хоёрыг бас нэг хамтд нь болгож өгөх энэ зорилгыг бас энэ манай аймаг орон нутгийн төрөв дэмжиж өгсөн их баярлж талархаж байдаг. Хөвсгөл аймгийн хөгжлийн тэргүүлэх чиглэл болсон аялал жуулчлалын салбар. Хөвсгөл аймаг Монгол улсын аялал жуулчлалын тулгуур төв. Тиймээс аймаг алсын хараахан уул уурхайгүй аялал жуулчлалын үйлдвэрлэлээр хөгжин хэмээн тодорхойлсон. Дэлхийн альчиг улс орноос Монголын аялал жуулчлал гэсэн хайлт гэхэд хамгийн түрүүнд гарч ирдэг мэдээлэл бол Хөвсгөл аймаг дэлхийн цэнгэг усны 2 дахь нөөц Хөвсгөл нуур орчмын гайхамшигтай газар нутгийн мэдээлэл юм. Монголын аялал жуулчлалын салбар байгалийн үдшиглэнтэй газар, сонин хачин тогтцтой газар нутагтаа түшиглэн хөгжиж ирсэн гэж хэлж болно. Тиймдээч
Монгол орныг зорин гэж байгаа жуулчдын 90% нь заавал хөвсгөлийн аяллыг маршрутдан оруулдаг байна. Жилдэн 90 гаруй мянгад хүрч байгаа жуулчдын урсгал баяр наадмын үеэр зөвхөн хөвсгөл далай төвлөрдөг нь эргээд шийдэх ёстой асуудлуудын шалтгаан болж байна. Нэг үгээр хэлэхэд бидэнд заяасан нөөц боломж, хөдөлмөр хөрөнгө оруулалт, зөв бодлогоор хөгжүүлэх шаардлага энэ салбарын өнөөгийн хөгжилд тулгарч байгаа асуудал юм. Заяасан газар нутгийн гайхамшигтай тогтцохыг маань нэг жуулчин нэг удаа зорин илж үзнэ. Харин тэр жуулчныг ахаад бүр олуулан болж ирэхэд нь сайхан үйлчилгээ үргэлж шинчилэгдэх нүд баясгам үзүүлбэр үйлчилгээ чухал. Тиймдээж аялал жуулчлалын бүтээн байгуулалтууд Хөвсгөл аймгийн 2030 хөгжлийн хөтөлбөрт онцгой байр суурийг эзэлж байна. Жуулчны урсгалыг зөв менежментээр удирдах, хэд ачааллыг сэрүүлэх гээд олон шалтгаанаар Хөвсгөл аймгийн хөгжлийн хөтөлбөрт аялал жуулчлалын салбарын мастер төлөвлөгөөг боловсруулжээ. Тэгэхээр одоо бол ирж байгаа жуулчид маань ерөнхийдөө хөвсгөлийнхээ одоо нуурынхаа баруун тал гэж одоо бид ярьж байгаа баруун талаараа одоо олж ирж байгаа. Дэд үтцэн ч одоо тэгж одоо хөгжиж байгаа. За энэ одоо далайн ээжийнхээ урд талд одоо байрлуулж өгж байгаа Налангойхийн хөшөө зогсолбор бол ер нь жуулчдын төвлөрлийг сааруулах, урд одоо зүүн талаар нь явж үзэх боломжийг бүрдүүлэх зорилгоор бол одоо бас Налангойхийн хөшөө зогсол байгуулагдах гэж байна. Далайн ээж гэж ямар түүхтэй юм бэ? Одоо бид нар далайн ээжтэй ирээл аялал буцаж байна. Энэ одоо яг түүх нь одоо ямар түүхтэй ингээл далайн ээжийг одоо яаж танилцуулж үзэж танилцах юм? Одоо далайн ээж маань гүн нийтийн урт нь нийт ингээд хүнээс асуухаас илүү тухайн цогцлбороор ороод гарахад таниад тэгээд далайн ээжийнхаа сайхан шүтээнд нь мөргөөд явах ийм боломжийг одоо бүрдүүлэхээр одоо ийм цогцлборуудын ажлыг хийж эхэлж байна. Аялал жуулчлалын салбарын мастер төлөвлөгөөгөн хэрэгжүүлэхдээ аялал жуулчлалын үйлчилгээнд эргэлдэж байгаа хөрөнгийг орон нутагт нь үлдээх өөр юмсэг бодлоготой. Ер нь улсын хэмжээнд жуулчны урсгал нэмэгдэж байгаа ч дотоодын үйлчилгээний хөрөнгө оруулалт яг нутагшиж үлддэг эсэх нь тодорхойгүй. Гадны хөрөнгө оруулалттай зочид буудал, ресторан, жуулчны баазуудаар үйлчлүүлээд босож байгаа бол мөнгөний урсгал гадагшаал хандж байна гэсэн үг. Тэгвэл Хөвсгөл аймгийн хувьд иргэдээ ажилтай орлоготой мөн дээр нь нутгаа гэсэн өөр юмсэг сэтгэлээр байгаль дээлтэй үйл ажиллагаа явуулахад аймгийн бүртгэлтэй аж ахуйн нэгж суугал иргэдэн энэ боломжийг олгох нь Хөвсгөл аймгийн аялал жуулчлалын бодлогын нэгэн чухал чиглэл. Мэдээж стандартын дагуу үйл ажиллагаа явуулахын шалгалтууд тэдний үйл ажиллагааны үнэлэмж болно. Стандарттай болох асуудал их чухал байгаа. Тийм учраас бид энэ 17, 18 онуудад бол байгаль орчин аял жуулчлалын яамтай хамтраад энэ стандарт маань чухам одоо хэрүү хэмжээнд мөрдөгдөж гин үү ямар байна гэдгийг энэ нуур орчмынхаа одоо аял жуулчлалын энэ бүс нутагт бол бид нэг хяналт шалгалт хийсэн байгаа. Ингээд цаашдаа бол аял жуулчлалаас зөв одоо голдолт нь стандарттайгаар одоо хэрэгжүүлсэн ийм одоо байдалд нь хөгжүүлнэ гэж ингэж одоо бас тоосч одоо хийж байна. Гарал үүсэл, оршин суугаа газар нутаг, мэдлэг, боловсрол, шашин шүтлгээс үл хамааран их дэлхийн өнцөг булан бүрд орших 7 тэрбум хүн энэ бүхнийг хамгийн их зовоож байгаа сэдв бол хүрээлэн байгаа орчны ариван дагшин байдал. Хичнээн баян чинэлэг байгаад технологийн дэвшлийн хамгийн сүүлийн ололтыг бид хэрэглээдэж амьдарч байгаа орчин маань хүний амьд явахад халгаатай бол яах вэ? Тиймээс ч 21-р зуунд улс орон бүр ногоон хөгжлийн бодлогыг илүүд үзэж байгаль дээлтэй технологиг дэмжиж байна. Ногоон хөгжлийн үндсэн салбар бол аялал жуулчлал. Барагдж үргэлждэггүй баялаг аялал жуулчлалын салбарыг зөв бодлогоор хөгжүүлэх нь Монгол улсын эдийн засгийн хөдөлгөөрийг эрчимтэй ажилуулах гол хүрд хэмээн үзэж энэ салбарыг хөгжүүлэхэд анхаарч байна. Хөвсгөл аймаг энэ хариуцлагатай үүргийг хүлээсэн. За мөн дээрээс Монгол Улсын засгийн газраас Хөвсгөл аймгийг байгальд түшгэлсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх бүс нутаг болж хөгжүүлнэ гэсэн ийм бодлого зорилгын хүрээнд бас тодорхой дэмжлэгүүдийг өгч ажиллаж байгаа гэж хэлмээр байна. Тэгэхээр аялал жуулчлалын салбарыг тоомжилбал хөвсгөлчүүдэд ээлтэй, орлоготой, ашиг нь хангасан, стандарт нийцсэн ийм аялал жуулчлалын салбарыг бий болгож хөгжүүлэх гол бодлого хэрэгжиж байгаа гэж хэлмээр. Ер нь олон сорил бэрхшээлтэй тулгарч байгаа ч зөв бодлого хэрэгжүүлж хүчээ нэгтгэн хамтарч чадвал
хүн амдан хүрсэн байгаль орчинд ээлтэй, тогтвортой хөгжлийг хангаж чадна. Байгаль дээлтэй ногоон хөгжлийн төлөө үндэсний баялаг бүтээгч байхыг Хөвсгөл аймгийн засаг даргын баг зорилгоо болгон ажиллаж байна. Хийсэн ажлынхан зорилго гээгэн үлдэц ариван үн цэнтэй байдаг болохоор хамтран ажилласан, үр шимийн хүртсэн хэн бүхэн сэтгэл хангалуун ерөөлтөй үлддэг. Амжилтын алтан гурвалжин гүйцэтгэн байгуулаж чадсан ирээдүйд түүчээлж хөгжүүлэх хөгжлийн хөтөч хөтөлбөр Хөвсгөл аймгийн өнөөгийн хөгжлийн түүх болон үлдэх болно.